За, сайн байцгаана уу. Худалдан ажилтны танхимын гишүүн Монгол Такс компани хамт олон маань 15 жилийнхаа ойтой золгож байна. Тэгээд Монгол Такс компанийнхаа хамт олонд Монголын үндэсний худалдан ажилтны танхимын зүгээс болон Монголын үндэсний худалдан ажилтны танхимын нийт гишүүн байгууллагуудын нэрийн өмнөөс 15 жилийн ойн баярын халуун мэндийг хүргье. За, 2009 оноос хойш Монгол Такс компанитай худалдан аж үйлдвэрийн танхим маань хамтран ажиллаж эхэлсэн байгаа. Өөрөөр хэлбэл, 2009 онд Монгол Такс компани маань худалдан аж үйлдвэрийн танхимын гишүүнээр элсэж байсан. За, гишүүнээр элссэн цагаас хойш танхимтай хамтран бизнес эрхлэгчдэд татварын зөвлөгөө мэдээлэл, зөвлөх үйлчилгээ үзүүлэх энэ арга хэмжээнүүдийг хийж ирсэн. Тэгээд өнгөрсөн жил бид хамтраад нээлттэй хаалганы өдөрлөгийг татварын багц хуулийн шинэчилсэн найруулга сэдвээр, за түүнд хамаарагдах зүйл заалтуудыг тайлбарлах энэ чиглэлээр бас хамтран ажилласан байж байгаа. За, энэ нь бол манай гишүүн байгууллагууд болон бизнес эрхлэгчдэд маш хэрэгтэй үнэ цэнтэй мэдээлэл болсон гэж бас бид харж байгаа. Тэгээд та бүхэндээ цаашдын ажилд нь амжилт, өндөр амжилт хүсэн ерөөе. Баярлалаа.